Био компани өдөрлөгт маш олон хүмүүс ирсэн байна. Энэ нь бол маш сайхан өдөрлөг болж байна. Яагаад бол шинжлэх ухаан, үйлдвэрлэл хоёрыг хосолсон хөтөлбөр нь энэ нь бол одоо их давуу тал болж харагдаж байна. Био компанийн хувьд бол манай ургамал хамгаалтын хүрээлэнтэй сүүлийн жилүүдэд одоо хамтарч ажиллаж байгаа. Био маань Биогүн, Мериза Бордо болон бусад бордонуудыг үйлдвэрлэхээс гадна сүүлийн жилүүдэд ургамал хамгаалтын эрдэм шинжилгээний хүрээлэнтэй хамтраад ургамлын өвчний эсрэг биологийн бэлгэвлүүдийг одоо хэрэглэхээр орж ирж байгаа нь энэ нь бол маш их сайшаалтай байгаа. Хөрс одоо бактери, мөөнцөр нутгийн омгуудаас гаргаж аваад тэгээд өвчин хортон шавжуудын эсрэг хэрэглэхээр ингээд 4-өөс 5 6 төрлийн ийм бэлтгэлүүд байгаа. Тэгээ хамгийн эхнийх нь энэ өвчний эсрэг бациллус сабтилис одоо манай Био-Ундрагтай хамтраад эхлээд ингээд үйлдвэрлэлд нэвтрүүлээд явж байна. Туршилтанд бол манайх бүгд ороод бүгд патентлагдсан байгаа. Бүх бүтээгдэхүүнүүд нь оюуны өмчөөр ингээд ороод гарцсан. Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн.